чи ямар тэр энэ бол одоо ингэж яаж нөө Кати C15 гэдэг асарт хөдөлгөөр зориулсан ерөнхийдөө бүтэн ээлжний gasket kit гэдэг одоо ком жийрэг гэсэн үг байна. Энэ маань одоо ингэж нэг ойл сэтгүүд бол болцоо ингэж дээд анги, дунд анги ч үгүй юм уу те ингэ код жийргээр ингэж тус тустай байдаг бол манайх бол ерөнхийдөө бүтнээр одоо ингэж нөгөө намар болоод өвөл болгоч ерөнхийдөө урд уурхаан машинууд нөгөө 90 оныхаа төлөвийг хийгээд нөгөө болцоо хөдөлгөөр ээлж тий болц хийдэг. Тэрэнд ерөнхийдөө яг зориулагдсан. Ингээд одоо нэг юм kit жийрэг авсан kit одоо ерөнхийдөө бүх хэмжээний бүх gasket kit жийргүүд нь бүгдээр байж байгаа. Одоо ингээд түншний системийн жийрэг гэдэг байж байгаа. За ингээд одоо энэ бол хэрвээ компрессортой машин хэрэглэхээр бол ингээд компрессор, air compressor-ийн жийргнүүд ингээд байдаг жишээний. За ингээд цилиндер head ком жийргийн жийргний байж. За ингээд урд хойд хаалсан болон гин жийргнүүд ингээд байж. За ингээд энэ хилцний жийрэг ингээд комор гэршний жийргэн ингээд дотроо. За ингээд бүх ингээд орон жийргүүдтэй ингээд яадан жийрэг юм байж. Тэгээд ер нь бол ингээд бас нэлээд айгүй боломжтой юм. Манай CTP брэнд маань бас нэг чанарын хувьд бол маш өндөр чанарын гэж хэлсэн. Тэгээд бас бусадтай өрсөлдөх үе хэмжээнд хүний хувьд бол маш их боломжтой. Одоо энэ жишээлбэл одоо за өнөөдрийн байдлаар нэг 4 сая орчим төгрөг бодлогдож байгаа байхгүй нутан ком жийрэг бас ерөөхдөө бас айгүй боломжтой юм байна шүү.